Сонсогч та бүхэнд оройн мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын MJL радио 88.3-аас 7 хоногийн 5-аас Паасан гарагийн 19 цаг 10 минутаас хүргэж байгаа 2-2-5 нэвтрүүлгийн 2025 оны 3 сарын 13-ны пүрэв гарагийн дугаар шууд хүргэхэд бэлэн боллоо. Студид хөтлөгч Ханцаа Ами, найруулагчаар Ундрах нар ажиллаж байна. За, нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар шингээх чадвартай Апотек Монгол Улсын Улаанбаатар их сургууль хамтран ажиллаж байна. За, тооны ангийнханд өчигөн мэндийг хүргэе. Өчигөн мэнд бидний цаг эхэллээ. Тэглээ. За, тэгээд одоо түгжрээл явж байгаа та манай хэд маань тэгж ажиллаад тарцсан. За, хамгийн эхэнд холбогдсон сонсогч тухайн багтаа нэр өгөн зам өөрийнхөө хочийг хэлж орж ирдэг байгаа. Алтан дүрмээс манай эгч танилцуулна. Алтан дүрэм төрсөн эгчтэйгээ суугаа. Манай төрсөн эгч танилцуулна гэж. За, алтан дүрэм бол маш ойлгомжтой. Та утасныхаа speaker чихэвчийг унтраагаад, радиогоо унтраагаад өөртөө хоч өгөөл ороод ирнэ. Тэгээд л болоо юм баам даа ер нь. Амархан. За, өнөөдөр чинь танай багийн гишүүн түрүүлж орж ирнэ. Ано? Бараа. Байна. Орой мэнд. Хэн холбогдсон бэ? Хочоо хэлээрэй. Азийн тэнгэрээ. Бодон. Бодон. Аа. Бодон аймар гоё сонсогдсон байж би сая. Азийн тэнгэр багт явах тийм. Би яагаад сонсоод шүү дээ. Харин утас чинь царгиж л байна л да, яг үнэндээ. Царгиж байна. Тий. За, би тэгвэл юуг нь чангалж байгаа ярих. За. Одоо яаж вэ? Одоо гайгүй болсон. Чанцаагийн багт ирсэн. Багтаа нэр өгөөрэй. Бодон байна. Тийм байна. Ойлгосон. Бодон багтаа нэр өгөөрэй. Бодон уу? Мэгч гэдэг өгч өөр. Тэгээ тэгээд. Оо би Их яаж яа манай багийн нэр дээр яаж яаж гоё байгаас бодон мэгч аа. Тэгээ би яхаа ардаас нь гахаа гэж урж юм уу? Мэгч гахаа штэ бас. За, зүүр цэцэг гүйцэдэг бэлэн үү? Аа, за, өнөөдөр зүүр цэцэг лөө. Аа. За. Би эхний мөрийг хэлнэ. Гэхдээ овоо сайхан ингээд дөхүүлээд өгчдөг шүү за. За. За, амжилт. За. Муу боловч садан дөт. Тийм, саданд хүртэл дөт байдаг байх нэ. За, дараагийн мөр мөн л дөтөөр төгсөж байна. Ижээ. Энэ юу вэ? Манай хүн цагдаа юм шүү. Сайн боловч Сайн л орохгүй. Эсрэгцэл рүү ерөөсөө орохгүй. Муу боловч Эмээр эхэлж байна бас. Муу боловч садан дөт байдаг юм байна. Тэгвэл ямар боловч юу дөт вэ? За, би дундах үг нь хэлээд өгчлөө. Өө тэглээ шүү дээ. Орж ирдэггүй. Зүгээрээ зүгээр. Орж ирдэггүй бодонд. Зүгээрээ. Зүгээрээ бодоон. За. За, орой сайхан сайхан. За, баярлалаа. За. Фэри шууд татаас 77 77 38 83 77 77 88 30 дугаараа таны өмнө нээлттэй байна. Бодонд юу ч орж ирсэнгүй сая. Тэглээ. Надад ч гэсэн юм. Мэгжид юм байна уу? Юм алга. За, дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Оо, байна. За, орой мэнд. Орой мэнд ээ. Тэрэт бит байна уу? Оо за. За, фит а амигийн багт орсон багтаа нэр За. За, багтаа. Аа. Ямар нэр өгөх вэ? Бодон мэгж хоёрын эсрэг. Брэд Питт нь өрсөлдөг бай. За. Йоо, за, нэр өгөх гэж юм орж ирдэг шүү. Юу харагдаж байна урд чинь? Зам л харагдаж байна. Зам гээд өгч. Зам гээд өгчих үү? За. Тэгээд За, бэлэн үү? Бэлэн байлаа. Амжилт. Ажлаас ухаан гарах. Ажлаас ухаан. Дараагийн мөрнөөс гарахаар төгсөж байна. Бас л гарах юм те. Тий. Ажлаас ухаан гарч гин. Дараа нь Авдарнаас чихэр гарна. Үгүй. Биш үү? Биш. Хүний биеийн хэсэгтэй холбоотой. Би юутай холбоотой? Биеийн Хүний биеийн хэсэг. Ямар нэгэн юмнаас нэг юм гарах гээд байгаа. <laughs> Айгу балиар л юм бодогдож Хүний байна. биеийн хэсэг. <laughs> Их л муухай ухаан гарах юм болов уу? Аа? <laughs> Тархинаас ухаан гарах юм. Үгүй, бас холуураа ч гэсэн дөхөж байна. А за. Холуураа ч гэсэн дөхөж байна оо. Тий. Тархи нь байгаа юу? Аа, үгүй яг тэр чинь байж ээж л тэр нөгөө гарах хэвээр юм гарна л даа. Тархи нь байх ёстой юм шиг Тийм, байна. тархи байж ээж л гарна л даа. Ажлаас ухаан гарна тий. Аа. Тийм, ажлаас ухаан гарна. Аа, тэгвэл А, хамарны доор нэг байдаг үстэй. Ам. За, тэндээс юу гарч болох вэ? Амнаас үг гарна. Оо, яг зөв үг. Оо. Тархитай явж амтай явах нэ. Амтай явж юм ярих нэ. Энэ тэгэхдээ бол нэг баяр хүргээд хар таагаагүй шиг. Тэгсэн. Яг би бас бараг хэлээд өгсөн шүү. Хамар нэг дор юу байдаг ингээд. Бас тэгээ жоохон будилж мудлаа шүд мүд хэлсэн бол. Би тэгэл бас танад бас ингээд л очив. Тэгээд л болно шүү дээ. За, баярлалаа. Холбогдсонд баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За, оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За, эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Амнаас үг гаргах юм биш үү дээ. Яг зөв. Мөөмнөөс сүү гаргах гэсэн байна. Болно болно. Юм л гаргадаг да бид нар. Дараагийн сонсогч байна уу? Аа, байна. Орой мэнд. Орой мэнд. За, радио унтраас нөхөө. Унтраачлаа. Спикер юм уу? За. Хэн холбогдсон гэсэн бэ? Хашаах байна уу? Аа? Өөр хашаах байна уу? Бид хоёрын хашаах чи өөр л гоё ах байд та. За. За, хашаах бэлэн үү? За, бэлэн. За, амжилт. За, зарааны өргөөс гадна. Тийм ээ. Наад чинь бид хэд мэдсэн шүү. За. Тэгвэл юуны өргөс дотор байх юм уу? Хаана байх вэ? Юуны өргөс хаана? Сарнайн өргөс. Үгүй. Хүн лүү ороорой. Надад өргөс байхгүй. Ёо, одоо нөгөө нэг хүний 90 90 энэ тэртэй л төстэй. Аа. Могой эрээн гаднаа хүний эрээн дотроо гэдэг шиг юм. Тий, яг үнэ юм байна л да. Гэхдээ зээгээр хэлж байна. Зарааны өргөс гаднаа. За, Ямар өргөс дотроо байх юм бол одоо ганцхан үг байх нь шүү дээ. Зээгээр. Зээ. Зүрхний өргөс. Үгүй. Зар. Хүний зан төлөв рүү орох нь. Гэхдээ онцгүй. Тэгэхээр сэтгэл болохоор эс болоод байх юм. Зээ. Зээ. Зэвүүн сэтгэл. Залхуу. Залхуугийн өргөс юм уу? Дотроо байх юм болов. Залхуугийн өргөс ч одоо бараг гаднаа байж байгаа хөө. Зан юм биш үү? Тийм, зан ааштай холбогдох юм шүү. Зан байна. За, зайлт юм болов. За, залдаа чинь дөхөн. Залины өргөс. Залиа чүд өөрөөр хэлтэй. Залийг өөрөөр өгдөг лээ. Өөрөөр ч залхаа. Оо, яг үнэн. За, зөв. Залхаагийн өргөс дотроо. Аа, яг үнэн. Зарааны өргөс гаднаа, залхаан өргөс дотроо байдаг байх нэ. Хүний өргөс дотроо гэнэ манай. <laughs> За, таалаа баяр хүргэе. За, баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За. Үнэ хүний өргөс дотроо л юм да тий. За, хамтран ажиллагчаа танилцуулаад үргэлжлүүлье. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар шингээх чадвартай Потигел. Тэгэхээр Потигел эмийг одоо эмийн сангуудаас авах боломжтой. 24 сараас дээш насны бүх хүмүүст яаралтай тусламжид байнга байлгах бүтээгдэхүүн байгаа юм. Яагаад гэхээр ходоод, улаан хоолой, дээрх гэдэсний өвдөлт нам даах, зочмог архах суулгалт зогсоох, за өөрөөр хэлбэл хордлого үүсгэсэн гадны хорт бодис буюу тэр гүйлгэлт үүсгээд байгаа бактери вирусыг ялгаруулсан хорыг нь өөртөө шингээгээд гадагшлаад өгдөг юм байна. Ингэснээр гүйлгэлт зогсдог. Ялч хэрэгтэй. Бид хэдэд бол бүр хэрэгтэй шүү дээ. Тийм шүү дээ. Одоо эфир дээр гүйж гарахаар бол яан тий. Тийм шүү дээ. Карамелийн амттай учраас тийм гашуун амттай байхгүй 24 сараас дээш бүх хүүхэд насанд хүрэгчид хэрэглэх боломжтой. За, хөвмөл буюу сироп хэлбэртэй учраас уухад маш хялбар. За, үйлчилгээ хурдан албан ёсны баталгаатай Солонгосын алдарт Daewon компаниас үйлдвэрлэдэг юм билээ. За, хэзээ ч хаа ч хэрэглэж болно, аваад явахад юм авсаархан байгаа. Тэгээ гүйлгэлтийг бол маш хурдан намдаачихдаг. Тэгээ хүүхэд нөгөө эм уухад хэцүү байгаад байдаг шүү дээ. Ер нь бол хялбар гэсэн үг. Та тэгэхээр бүх эмийн сангууд бас учраас хаанаас л бол хаанаас аваарай. За, гол нь эм учраас заавал эмийн заавартай танилцаарай. Шингээх чадвартай Подигел хамтран ажиллалаа. Баярлалаа. За, үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Байна. Байна. Орой мэнд. Орой мэнд. За, очоо хэлээрэй. Таны утас яагаад тасалдаад байна хаа? Аа, одоо. Одоо гайгүй болоо. За, хун цагаан хайр. Хун цагаан хайр. Аамигийн багт орсон. За. Бэлэн үү? Бэлэн. За. Гүйх нохойнд. Гүйх нохойд. Үгүй нохой саад үлээ. Оо, зөв штэ. Зөв. За, дараачийнх нь барж идсэн баянаас. Барж идсэн баянаас оо нөгөө төлөө Эсрэг л утгатай байна. Барж идсэн баянаа. Зарж идсэн аа биш. Зовж идсэн юу гэж Зовж. Зовж бол нэг идэхгүй л байна. Зовоомооргүй л байна хаа. Зовхгүй байна. Барж идсэн баянаас. Наа чи яагаад зовохгүй байгаа юм гинэ. Яг бас зовсон утга байх нь байх л та. Гэхдээ яг үг нь өөрөө тэгж эхлэхгүй л байна л да. Үл юу нь Ойролцоо юм уу? Нэг орчихгүй байна. Орохгүй л байна. Аа, их ойрхон байна даа. Эвлэрэхгүй байна. За, зүгээр. Цувж ирсэн. Цувж ирснээс юу лв? Цов. Цувж идсэн хоол уу? За зүгээр ахаа. Нэг оноо авсан юм чи. Баярлалаа. За гэж. Нараг сайхан өнгөрүүлээрэй та. За. За. За дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? За хүн үү энэ чимээ шүүгэнэ болвол яах вэ? Нэг юм тажигнаа л шиг. А одоо зүгээр ахаа. Зүгээргүй байна хөө боогоонд яваад байгаа юм болов уу? Нэг юм тажигнаа л. Энэ болиулъя. Спикерээ болиулъя. За тэгвэл дараа холбогдъё. За баярлалаа. Юм хийнгээ бас ярьчихмаа. Аяг угаагаа. Байж. Арай бид хоёрыг угаалгын машинтай хийсэн биш үү? Утсаа хийсэн. Гаднаас нь эргээл гаднаас байна уу? Зүгээр одоо та хоёр тэсээд яар. Одоо ингэж байгаа зүгээр болно гэж сэгсрэгчэнд хийсэн байх уу тий. За дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна уу? Покойно. Пуко. Мм. За Пуко чанцаагийн багт орсон. Байна уу? Байна. За бэлэн үү? Бэлэн. За. Айхаан арьсанд боож. Айхаа арьсанд боож. Мм. Арьсанд боож тийм ээ айхаа. Тэгвэл өөр юуг юунд боох вэ? Аа. Ер нь төстэй хүний л бас нэг юм сэтгэл хөдлөлтөй холбоотой. Айхаан арьсанд боогоочлаа. Аа. Тий. Тэгээд айцаа гэж болохгүй бах те. Айтал айс нь нөгөө дээр орсон учраас одоо айхаас арай нэг өөр юм байна. Сэтгэлээ Яасан хүн хүн ална гэдэг билээ? Айсан хүн үү? Айсан хүн. Худлаа яриад байгаа чи. Юу билээ? <laughs> Айхан дээр орсон шүү дээ. Тий. Тий. Тэгэхээр Цочсон юм болов уу? А цадсан хүн. Цадсан. Хүн. Цочсон. Цочсон. Аа, цочсон. Үгүй цочихгүй. Яасан хүн хүн ална гэд бид нар яриад байдаг дээ. Яасан хүн. Харин яасан хүн хүн ална гэд яриад байдаг үлээ. Яасан. Яасан, яарсан. Яараагүй. Яарахгүй. <laughs> Манай гэхдээ тэр залхуу биш. Тэрийг нь арай мэдэхгүй байх шиг байна. Тийм ээ тий. Цоч. Ямар За нэг санамсаргүй одоо нэг ямар ч бэлтгэлгүй явж байгаад краштайгаа таарчвал та яах вэ? Догтлон. Яана? Догтлон гэсэн үү? Догтлон. Догтлон. Ямар ч бэлтгэлгүй явж байгаа штэ. Гоё моё биш. Гэрээ хувцас мувцастай явах. Аа ичин зөө. За ичсэн ичснээ юунд боох вэ? Айхаа арьсанд боочихсон юм чи одоо ичхийн нэгэнд боогоо ич. Сэтгэлийн углууртаа боох уу юм? Ичнээ арьсанд боохгүй тэгэхээр <laughs> арьсанд айхаа хийц боогоо ичсэн ба. Ичхээ арай өөр юманд боомоор байна. Маханд боох юм болов уу? Маханд боохгүй. Нэг малын гаралтай юманд боохон дээ. Ноос. Ноос чинь тэгээд боловсрохоор юу болдгийг? Ноолуур. Том. Дав. Давуу ч болохгүй л дээ хөө. Тааж төө боловсрохоор чинь Аль бид нар тэрүүгээр нь гутал хувцас мувцас хийцэн л байдаг. Аа, эсхий. Оо, яг үнэ, яг үнэ. Яг зөв. Айхаа арьсанд боож ичхээ эсхийд боох гэдэг байх нэ. Үгүй тэр ичхийг одоо эсхийнд яагаад боож байгаа юм бол? Эцсэндээ эсхийн загвар орох юм байлгүй. Тийм юм байна. За баярлалаа. За баярлалаа. Юм болж иж халиад таалаа. Оройн сайхан сайхан өнгөрүүлээрэй. За. За. Ай маханд боох юм боохгүй. Эсхийнд л боодох юм байна. Эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаараа таны өмнө нээлттэй байна. Айхаа арьсанд боож ичсэнээ элгэнд бооно гэсэн байна. Дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна уу? Ээ ээжи холбогдсон биш үү? За хэнтэй холбогдсон бэ? Аа, Цасан охин байна. Цасан охин уу? Өө за. Өө за. За цасан охин амын хичээхэн багт орсон. Бэлэн үү? Бэлэн. За амжилт. За байж байгаа би арай амархан. За аавын хүү үг даадаг. А? Аавын хүү үг даадаг. Аавын хүү үг даадаг. Дараагийнх нь ус даадаг гэж төгсөж байна. Ус даадаг. Юу ус даах вэ? Ус даадаг гэж төгсөж байна. Аавын хүү үг даадаг. Тэр ус даадаг нь болохоор нэг иддэг зүйл байна. Ундаа. Биш ээ. Ундаа гинэ өөр юм. Арай биш ээ. Зуурж муураал идээд Тэрийг бараг одооны хүүхдүүд мэдэх болоо да. Мэдэхгүй юм шиг байна. Бараг л мэдэхгүй байх. Ээж охин. За. Аавын хүү үг таадаг, ээжийн Ээжийн охин устаадаг гэж үү? Аха. Арай биш байна. Иддэг зүйл нь. Хоол хүнсний зүйл ах. Манай охидууд хүчирхэг шүү дээ. Зүгээр бид нар Хүүхдүүд үг даагаад байхад манай охидууд бол устааж байгаа байхгүй. 40 битанд ус торхгүй өргөнө. Өлгөө өргөчдөө өргөч. За, холбогдсонд баярлалаа. Баярлалаа. Арай сайхан өнгөрүүлээрэй. За. За. За, аавын хүү үг даадаг 10 гурил устаадаг гэж хэлдэг юм байна. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30. Одоо нөгөөдүүд 13 мөрөл зуурж мурж идэхгүй хөө минийс шиг. Байна уу? Байна. Ромэнд. Аа, Ромэнд. За хэнтэй холбогдсон бэ? За, тоороо нөө. Танайх чинь гэр бүлээр болчлоо шүү дээ. Ой нөө гоё өөрийн чинь л хүлээж илээ. За бэлэн үү? За. За амжилт. За амжилт. Гэрт цочсон нохой. Гэрт цочсон нохой. Гэрт цочсон нохой. Тий. Тэр яагаад цочиж вэ? Харин гэрээс ингээл цочоол гарч байгаа нохой яах вэ? Гадна хүнтэй хуцах байх тий. Гарч хуцах л. Харин тий гарч хуцах. Гарах нь гарах л байх л та хөө. Нэг юм бужигнуулаад байна. Нэг юм бужигнуул. Түмэн шараа. Шууд хоол сандраал. Чи гээч ирчүү дээ. Балиар ажилгүй нохой гэж хэлсэн чинь нөө. Үгүй ээ. Сандраад гэрийн гадаа байгаа юмнуудыг бужигнуулаад байгаа байхгүй юу? Гадаа ч одоо юу байгаа юм бэ? Мал байгаа юм шүү. Байна уу? Тоороо. А за. Гэрт цочсон нохой гадаа хот яах юм болов? За тэрийг нэг гоё хэлээрэй. Оо яг дөхөөд юм гэж шүү. Дөхөж чинь. Бараг болцсон байх шүү. Аа гэрт цочсон нохой гадаа. Одоо та ингээд төсөөлдөө гэрээс ингээд мангар хурдтай нохой гараад ингээд гүйж яхаар гадаа байгаа юу тэрийг дагаад ингээд бужигнаад явчих бол. Тий хонь яах вэ? Өргөн. Аа зөө би бүр нэг. За гэрт цочсон нохой гадаа гарч хонь үргээдэг байх нэ. Гэтэ манай хүмүүс зөв хэлсэн. Наан хуцчаад үргэн л дээ угаасаа. Жог хуцахгүй сандарч гарсан нохой юу? Сандарсан юм чинь. За баярлалаа. За хориг сайхан өнгөрүүлээрэй. За баяр. За. Энд ингэсэн байна. Сараа онцгой сонсогч маань. Гэрт хуцсан биш ээ гэрт юу лээ цоцсон нохой те. Гадаа цоцсон гөлөг гэсэн байна. А гөлөг нь гадаа цочоод байгаа юм шүү дээ. Энэ нохой одоо гөлөгөө гадаа үлдээдэг нь яаж байгаа юм бол өөр юм. Өөрөө гэрлээ орчоод гөлөгнүүдээ гадаа гадаа гаргачихсан те. Мог гөлөг гэж гаргаа. Тийм л юм шиг байна. За дараагийн сонсогч. Байна уу? Аа сайн байна уу? Орой мэнд ээ. Энтэй холбогдсон бай. Аа Дархан баяр гэж юм байна. Дархан Буян гэсэн. Дархан баяр. Баяр. Дархан баяр. Аа баяр. За Дархан баяраа өөртөө хоч өгөх юм шүү. Оо би нэрээ нэг хоч өгсөн нэрээ юу гэлээ. Чон гэж оч өгсөн байна. Чоно. Аа тийм. Аа за. За чоно АМ-ийн багт. Аха АМ-ийн багт орсон бэл нүү? За тэгээ сонсъё. За. За. Ид ид гэхээр долоох. Ид ид гэхээр долоох. Ид ид гээл тэгэхээр долоогоод ахна шүү дээ, тэ. За залуу юу гэлээ дээ. Үүнийх ойрхон юм санагдаад байх юм. Энэ бас уг нь гайгүй зүр зүгтэй. Ид ид гэхээр долоох. Тийм. Дараачийнх нь аа гэхээр амс гэдэг. Үгүй дараачих нь шагаахаар төгсөж байна. Шагаах. Аа ор ор гэхээр шагаах. Оо яг зөв. За. Идсэн эрүү хувхайрч идүүлсэн бут дов ногоорно лөө бут ногоорох лөө. А бут ногоорох зөв. Оо. За хоёрыг таачлаа. Мундаг болаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Холбогдсонд баярлалаа. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаараа таны өмнө нээлттэй. Энэ дээр үеийн залуучууд ичгээрээ эсхийд боодог байж тээ гэнэ. Гэтэ би харин яг тийж бодсон шүү дээ. Угаасаа эсгий илүү их болдгоо бах тий. Тэгнэ. За дараагийн сонсогч байна уу? Байна уу? Сонсогчоо холбогдсон байх шүү. Радиогоо унтраагаарай. Спикер чихэвчээ болиулаарай. За. За арай мэнд. Орой мэнд хэн холбогдсон бэ? Аа ерөнхийлөгч. Ерөнхийлөгч аа. Аа за. Манай нөгөө гахаануудын цуглааны <laughs> ерөнхийлөгч нар. Гаахан баахан гахаа махаа тооронууд л байгаа даа шүү дээ. Тэгээ тийм дунд ерөнхийлөгч нь гэдэг бас ерөнхийлөгч маань. За толгойлогч бэлэн үү? Ерөнхийлөгч байх аа. Байлгүй яа тийм байлгүй. За бэлэн үү? За. За бэлэн. За охины муу өглөө мэдэгдэх. Яаж байгаа юм бол? Өглөө босохгүй шүү дээ. Аа. Юм бол тэгвэл хөвгүүн л орчих юм шүү. Эрийн муу. <laughs> Ийм тэр гэж. Эрийн муу шөнө. Хүүгийн муу удамд мэдэгдэх. Удам биш байна. Аа дөгчэн тий. Аа дөгчин шүү. Угсаа руу ч орохгүй. Хараа охины муу өглөө нь мэдэгдээд байгаа юм. Харин тийм. Хүүгийн муу үдшиж мэдэгдэх. За яг хоо дөхсөн авъя орой мэдэгдэх гэдэг байх нэ. Уул за. <laughs> Охины муу өглөө мэдэгдэх гэдгсэнд яад ингэ гэхээр эрт босдоггүй. Тэгэхээр хүүгийн муу ягаа орой мэдэгдэх. Тэнээ явчаад байна штэ. Аа. Мал заллах орой. За ажилтай байсан юм шүү. Хоёулаа л завгүй ажилтай нэгэн зайлал ядраал унтаас. Ингэж хэлдэг байх нэ. За баярлалаа. Буцанд баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За дараагийн сонсогч байна уу? Байна. Орой мэнд хоёроо. Орой мэнд. Хэн холбогдсон бэ? Ханхуу байна уу? Оо за. Оргин уу? Тийм ээ. Одоо сүүлд нь гомдоод идэм билээ чи. Хоёр зүгээр яриад л идэв гэж. Өөр залуутай ярьлаа барьлаа л гэсэн. Одоо ер нь бишүүрхэд байна үү? Ямар ч ойрд орж ирж мэрсэн ч Ойрд орж ирсэнгүй. Сар шинийн мэнд, Мартын баярын мэнд За. гэсэн та хоёр. Баярлалаа гялаалаа. За бэлэн үү? Билээ. За. За амжилт. Торго өмсөвч сүүдэр нь хар. Торгон өмсөвч сүүдэр нь хар. За дараачих нь мөр нь бас хараар төгсөж байна. Юу хар байх вэ? Сүүдэр нь хар. Торго өмсөвч сүүдэр нь хар. Чи та хараа мэдвэл ахтах. Юу ч. Дахиад за юу торгон өмсөвч сүүдэр нь дээл өмсөвч сүүдэр нь хар гэх юм уу? Дараа нь нэг юм идэж гэн хөө. Эй. Идэх юм байна. За идээрэй хөө. Тэгээд ер нь нэг тийм идээд гаргах процесстой л холбогдох юм байна. <laughs> Юу хийж болох вэ? Аа. Идээд гаргана. Ааха. Тэрийг идээ тэрийг тийм мөнгөтэй гаргах юм биш үү? Йоо яг нэг наа чи холоор төгчээр. Бараг л ер нь ерөнхий санаа шүү тэр. За ёстой байхгүй байна. Байхгүй байна. Уг нь А яа. Юу хийхгүй байгаа юм бэ чи? Айгу югүй байна гэчихлээ. Аа ямар юм би ч бараг нэг баадгүй юм даа. Ханхүү шүү дээ. Баа нэмээ. Бол би юу асууч вэ ханхүү гэсэн. Танаа торонод юу асуугаад байгаа ханхүүгээс? За торго өмсөвч сүүдэр нь хар тос идэвч баас нь хар гэдэг юм байна. Аа. Тос идэв баас. Тийм манай ханхүүгийн баас бол цагаан л. Гэхдээ баас гардагч бараг гарахгүй бах уу бараг. Балиар юм яриад. За За баярлалаа. баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй хоёроо баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. Нэмэр нэг. Сайхан бөөндүл мэнд хүргэчихгээд нэг хүмүүс наадмын мэнд төрсөн өдрийн мэнд гэж явчих вий дээ. За дараагийн сонсогч байна. Байна уу? Хоо байна. Орой мэнд. За орой мэнд. Хэн холбогдсон бэ? Хочоо хэлээрэй. За анх удаа холбогдож байгаа юм аа. За. За. Ямар хоч үггүй үү? Ямар хоч үгүй ямар хэцүү юм бэ? Оо юу ч байсан бол нөө. Юу ч болсон болох уу? Тий. За сая би замдаа бодож байсан байхгүй юу? За. SMS сонсоод. За. Тэг яг зөрөө хошгоноод хайраа гэд бодчихоо. Оо болж юм болж юм. Хайраа. Баа хаа махаа ноход. Нэг хайр ягаа байж байгаа. Нэг ерөнхийлөгч нэг ханхүү нэг хайр байхгүй юу? За за хайр бэлэн үү? За хайраа чамцайг бот орсон. Байд наа чи манай хайр шүү. Тэр очив. Яг өөрийнхөө хайр. Тэг юу гэх юм бэ? Чамцайгийн хайраа гэхгүй. Балиар харамч хоггүй. Би чам ханхүү мөхүү гамгүй л үгүй гэсэн шүү дээ. Тэгээд ах чи хайраа харамж. Угаасаа ханхүү чи манай хүмүүс бохгүй. За бэлэн үү? За бэлэн. За бэлэн шүү. За амжилт. Бух өтөлбөл хярд. Бух өтөлбөл хярд. Аа. За дундах үг нь ахиад өтлөх юм байна. Нэг юм өтлөвөл нэг газар очиод байна. Хаана ах вэ? Бухдаа чи ер нь төстэй шүү. Том биетэй. Тийм. За ер нь бол амьтан байна. Амьтан байна гэж. Бух өтөлбөл хярд очдөг юм байна. Тэгвэл өөр За орж ирдэггүй юм байна. Нүү тэгэл таамаглаад хэлнэ шүү дээ. Яаж юм бэ хараа? Харин хүний хайр болчоод ингэж болохгүй хайр даахгүй шүү дээ. Одоо бодож ёо шал дэмий хайр майр гэдээ өгчлөө гэдэг. Энэ хоёр мөр өстө тухай ичлээ. Ухаан санаа нь тэнээ гараа яцталгооноос. Тийм ээ хараа. За их их байт юм байна. Ер нь бас их. Тийм байна. Их хайрлагддаг юм байна энэ нэвтрүүлэгт орохоор. За. За баярлалаа өнгөрүүлээрэй. За амжилт. За. Өөрөө тэн хөргөчөөд өөрөө ичээд тах. Байна уу? Байна уу? Байна уу? Байна орой Орой минь. Орой минь. За хэнтэй холбогдсон бөө? Аа, мууцсан хүмүүс. Мууцсан хүмүүс юм уу? Ямар хөөрхөн хэлдэг юм бэ? За төмсгөн ам их чихэн багт орсон. За. Бэлэн үү? Бэлэн. За. За, ишигний зовлонг. Ишигний зовлонг. Цаана гон пэ гэсэн үү? Энэ ишиг яахаа зовоод тэрийг бид нар яаж мэддэг юм? За, мэдэхгүй гэж төгсөж байна. Ишигний зовлонг нэг амьтан мэддэггүй юм байна. Аха. Ямар амьтан мэдэхгүй байх вэ? Аварга. Биш байна. Угаар эхэлж байна. Унаг биш байна. Унжиг. Унжиг. Унжгаа. Унжиг. Ишигний зовлон унжигч яаж мэдлээ? Унжиг чи өөрөө хэн билээ? Унжиглал унжиг хичээс яа. За, хариулт нь ухан шүү. Ишигний зовлон ухан мэдэхгүй. Тийм ээ мэдэхгүй гэнэ. Марс. За тийм ээ тийм ишигний зовлон тэмээч бас яаж мэддэг юм бэ? Ойлгохгүй. Үнэ ухан би ч гэсэн мэдэхгүй штэ яг үнэ тийм тийм. Унжиг мэддэг юм байх юм минийхөө. Ухан л мэддэг юм байна. За За баярлалаа. Холбогдсонд баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. За. За баярлалаа. Баярлалаа. Ишигний зовлон ухан мэд. Хөөргөө уугаар эхэлсэн. Тэгвэл унжиг гэнэ. Унжиг гэж юу гэсэн чи юу ч байсан хамаагүй гэдэг шиг. Хамтран ярьцаа танилцуулаад үргэлжлүүлье. Олон улсын Улаанбаатарын их сургууль. За тэгэхээр 1995 онд Солонгосын 100% хөрөнгө оруулалт Улаанбаатар коллеж байгуулагдаж исэн. За 2002 онд болохоор их дээд сургууль, 2012 онд болохоор их сургууль болж өргөжиж одоо болохоор сургуулийн өмнөх боловсролоос докторийн боловсрол олгодог сувилахуйн сургууль байна, хууль зүйн сургууль байна, хүмүүнлэг нийгмийн ухааны сургууль байна, инженер дизайн технологийн сургууль. За төгсөлтийн дараах сургууль гэсэн таван бүрэлдэхүүн сургууль, мэргэжлийн 14 тэнхим 8 судалгааны төвтэй сургалт судалгааны их сургууль бол өргөжин хөгжиж байгаа хнэ. За Монгол улсад гадны хөрөнгө оруулалттай хамгийн анхны хувийн сургууль болон өргөжиж эдүгээ 30 жилийн ойтойгоо золгох гэж байгаа юм байна. За олон улсын Улаанбаатар их сургууль 90 гаруй багштай. За түүнээс 48% нь доктор, профессорууд. За тэгээд дундаж насны олон улсад боловсрол эзэмшсэн туршлагатай багш нар ажилладаг. За ер нь Солонгос улсын их сургуулиудтай хамтын ажиллагааны хүрээнд бакалаврын 2 дээр нэмэх нь 2, магистрийн 1 дээр нэмэх нь 1, за мөн 6-аас 12 сарын оюутан солилцооны хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхээр онцлогтой. За тэгээд хамтарсан хөтөлбөрөөр суралцах оюутнуудыг сонгоод Солонгос хэлний топик шалгалтанд бэлтгэх сургалтыг Сэжүн сургалтын төвд тусгаалan зохион байгуулдаг араас онцлогтой байна лээ. За хамгийн том давуу тал нь Монгол улсад хамгийн их тэтгэлэгтэй их сургууль гэж явдаг. 2024-өөс 2025 оны хичээлийн шинэ жилд элсэгчдэд зориулсан тэтгэл нь юу юм гэхээр за 40% тэтгэлгийг та 500-аас 599 оноотой бол авах нь, 50% тэтгэлгийг 600-аас 649 оноотой бол авах нь, 70% тэтгэлгийг 650-аас 699 оноотой бол авах нь, за 100% тэтгэлгийг болохоор 700-аас дээш оноотой элсэгч авах нэ. За мөн Монгол улсын засгийн газраас олгож байгаа бүх төрлийн тэтгэлэгт хамрагдах боломжтой. Мэргэжлийн оюутнууд нь Солонгос, англи хэлний чөлөөтэй эзэмшиж төгсдөг байх нэ. За тэгээ олон улсын сургууль гэдгээр онцлогтой буюу Орос, Буриад, Тува, Хятад, Солонгос Энэтхэг оюутнууд бас суралцдаг юм байлээ. Тэгээ хамгийн олон гадаад багштай. За 20 гаруй Америк, Солонгос багш нар ажилладаг юм байлээ. Тэгээ магистр бас нэг дээр нэмэх хөтлөөр байгаа. Магадгүй магистрыг сонирхож байгаа бол тий. За тэгээ олон төрлийн дугуйлан байгаа. Эдийг чинь нөгөө кампус буюу Улаанбаатар бүрэн дунд сургууль цэцэрлэг хичээлийн нөгөө А Б гээд хоёр талдаа байр байгаа. Оюутны дотуур байр гэх мэтчлэн ийм кампус байдлаар байдаг шүү. Тий. За тэгэхээр чөлөөт цагаа бас зөв боловсон өнгөрүүлэх дугуйлан зөндөө юм биш тий. Цан гольф, таеквондо, чөлөөт бүжиг, аялал, сувилахуй гэл маш олон байгаа учраас сонгоод явчих нэ. За төгсөгчдөөс гадаад харилцаа байгууллагаас ажлын байрны захиалга бас аваа ингэ явчихдаг юм байна. За хаана юм бэ гэхээр Баянзүрх дүүргийн 13 дугаар хороолол Sunday Plaza-гийн хажууд байрлах олон улсын Улаанбаатар их сургууль байгаа. Холбогдох утасны дугаар 46 20 26 89 47 20 26 гэсэн дугаарлал холбогдоорой. Сошиал хаяг нь олон улсын Улаанбаатар их сургууль гэдээ хайхаар гараад ирэх нэ. Баярлалаа хамтран ажилласан олон улсын Улаанбаатар их сургууль байлаа. Баярлалаа. За үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Манай байна. Хэн гэсэн бэ хөө байна уу? Орой мэнд. Орой минь. Орой мэнд. Хэн холбогдсон бэ? Маньон байна. Маньон. Маньон. Мөн үү? Маньон юу? Маньон. Маньон юм байна. За. За, Чанзаагийн багт орсон бэл үү? Бэлэн. За, амжилт. Маньон хэдтэй юм бэ? 10-тай. За. Яг би тэгвэл чамаас. За. Хуучин юм хужир. Эсрэгээр нь хэлээрэй. Тэгээ аль болох нь. Хуучин юм хужир болдог юм байна. Хуучин юмны эсрэгээр чи одоо юу ээж болох вэ? Шинэ юм шинжир. Шинжрээ өөрчлөөрэй. Ямар алт гэж ярьдаг билээ бид нар? Шижир. Оо, яг зөв. Мундаг. За, сайн хүнд садаа олон. За, мөн эсрэгээр нь. Сайны эсрэг юу билээ? Муу. Зөв. Тэгэхээр муу хүнд Саад байхгүй. Аа. Муу хүн саад байхгүй гэж үү? Арай биш юм шиг байна. Биш. За, гэхдээ нэг оноо авчлаа мундаг байлаа. Мундаг байна. Баярлалаа. Холбогдсонд баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Сайхан өнгөрүүлээрэй. За, хөөрхөн хэрэг. Өнгөрүүлээрэй гэнэ. Байна уу? Аражав унтраагаарай хөө. За, хэнтэй холбогдсон бэ? А? Хэнтэй холбогдсон бэ? Хочоо хэлээрэй. А? Хочоо хэлээрэй. Хочоо хэлээрэй. За, сонсохгүй шүү байна уу? А? 100 гэж. 100 гэсэн үү те? А. За, За 100 радиогоор давхар сонсоод байна уу? Цаана дүүн дуугараад байгаа юм биш үү? Үгүй юу те? Би тэр хоцорч би тэр яриаг сонсоод байгаа санагдаад. За, хамгийн багт орсон бэлэн үү? За. За. За, хаширсан хүн гэж биш ээ, юу лээ? Хашир хүн гэж. Тий, хашир хүн гэж. Хашир. Аха, хашир хүн гэж. Хашир хүн гэж. Хашир хүн гэж. За, дараачих нь хаширсан гэж эхэлж байна. Хашир хүн гэж хаширсан юу гү? <laughs> Бараг пункт хийчлээ дээ. Тий. Хашир хүн гэж хаширсан морийг хэлнэ гэсэн үү сая? А? Юу гэсэн бэ хөө? Хашир хүн гэж хаширсан хүн гэдэг нь. Хашир хүн, хаширсан хүн. Хашир хүн хаширсан хүн гэж юу? А? <laughs> Цаанаас сонсноо дамжуулах гэсэн сайн сонсохгүй юм шиг байна. Дундаа жоохон алдаатай ороод. Ер нь бол аав чинь зөв хэлж байгаа юм. Эх чинь ааваас чи оноог нь авчи. <laughs> За, баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. За, баяртай. Аав дамжуулаад тэр холбоо чинь жоохон муу байна. Тийм ээ. Холбоо чинь маань сайн сонсч байгаа. Алдаж орж ирээд байна. Байна уу? Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Гадаадаас холбогдож байгаа юм уу? Өдөр орой болж байгаа шүү дээ. Гадаадаас холбогдож байгаа юм уу? За. За, спикерээ болиул ээж хөвчээр ярьж гин үү? Сонсохгүй байх шүү тий. Тий. Үгүй. Үгүй. Аа за тэгвэл тэгээд одоо Утас нь яагаад царгаад байна? Токиогоор ярьж билээ. Оо за За. Хэнтэй холбогдсон бэ? Очоо хэлээрэй. Лаки. А? Лаки. Хортхи. Хортхи. Оо. Аа. <laughs> Чи тэр бодон гэсэн чи би юу гэлээ? Нэг гоё нэр мэр өгц явж байсан. Хортхи. За хортхи. Манай багт орсон бэл нэ. Бэлээ. За амжилт. За, бороонд норсон хүн. Юго. Бороонд норсон хүн. За нэг норсон юм байна. Тийм. Бороонд норсон хүн. Хувилбар байна уу? Хувилбар байна уу? <laughs> Шууд хувилбараас Хувилбарыг өөрөөс чинь л асуугаад байгаа юм. Ер нь бол. Хоёр эгчээсээ шипи асуух уу? Хоёрхан үг байна доор нь. Хоёрхан үг үү? Тий, хоёрхан үг байна. Бороонд норсон хүн одоо надад хоёр үг хэлэх л болох юм байна. Аа, За нэг айдасгүй л болчдөг юм байна. Юунаас айхгүй болох вэ? Юунаас ч айхгүй болдог гэнэ. Бороонд норсон хүн. Уснаас. А? Уснаас. Уснаас айдаггүй. Гутлаа. Уснаас айдаггүй гэсэн. Аа, хуцас шүү дээ. За авъя авъя авъя. Авъя. За. За. За холбогдсондоо баярлалаа. Баярлалаа. Өнгөрүүлээрэй. Баярлалаа. За. Манай жоохнууд угаасаа утсаа нөгөө сайн ингэж юу тогтвортой барьж ярьж чадахгүй тий. Би Nokia гороо ярьж гин өө гэсэн. Бороонд норсон хүн шүүдрээс айхгүй болдог юм байна. Ер нь нэгэнд орсон юм ч юунаас айж яах вэ тий. Тийм шүү дээ. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30. За өнөөдрийн сүүлийн сонсогчийг авна. За хашир хүн гэж хаширсан үнийг хэлээ. Болзоонд явж чадахгүй гэнэ. Бороонд норсөөхөн. Байна уу? Орой мэнд. Орой мэнд. Орой мэнд. Мэдээ холбогдсон бэ. Аа, байж байна. Орой мэнд. Хэн Радиогоо унтраагаарай. Оо тий. За. Тийм манай ч одоо том хүн шүү дээ. Хүүхдүүдээ л харж үзсэн шүү. За. Харин би ер нь дандаа нэг төгсгөлийнх нь утас дээр таарч шүү хоёртойгоо. Аа тэгээд дээр бас тэгсэн. Ямар ч байсан таараад юм байна тий. Хэн гэсэн бэ очин? Байцаа. Байцаа. За Байцаа АМ-ийн багт орсон. Бэлэн үү? Бэлэн. За. Улцгарыг утаа дагах. Улцгарыг утаа дагах. Ааха. Уйлныг нулимс дагах. Биш ээ. Мэдэхгүй байна уу? Яг гоо тэгэл биччихээч дээ. Энэ бас юу жоохон ийм өмхий зүйлтэй л холбогдож байна. Аа, улцгарыг утаа дагах мах. Биш ээ, юу юм бол? Утаа дагах. Бид чи одоо ер нь нэг ийм өмхий юм хум гаргаад идэг чинь юу гэдэг лээ? Биенээсээ. Юу? Биенээсээ утаа гаргана гэж юу? Хий юу? Унгас. А оо яг зөв. За тэгвэл тийм байнга унгаад байдаг хүнийг бид нар юу гэж хэлдэг юм? Аа, байнга унгаад байдаг хүнийг үү? Бидсэн дүүрт. Үнэн. Гэц дүүрэн л хүн гондоо ер нь бол. Ер нь хүн. Тарган хүн ээ гэ наа чи сэтгэлийн шарга авах шүү монголчууд. За хэлээд өгч. Улцгарыг утаа дагах, унгаргыг нохой дагах гэдэг юм байна. Аа, тэг бааран хүнийг нохой дагадаг гэдэг шүү. Яг үнэн. Тий, за. За баярлалаа Байцаа. За. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. За. Гэдсэнд юу гэсэн бэ? Гэдсэнд дүүрдэг гэсэн үү. За, муу боловч саданд үт, мөрий боловч замд үт гэдэг байх нэ. Ба бороонд норсон энийг хэлсэн. За, бух үтэл бол хярд, а буур үтэл элсэнд очдог байх нэ. Сайн хүнд садан олон, саар хүнд зугаа олон гэдэг байх. За, бусдыг нь бол хэлсэн. Би бас хэлсэн. Өнөөдөр холбогдсон хамт байсан сонсогчдод бүгдэнд нь баярлалаа. Энд хүргээд нэвтрүүлэг өндөрлөе. Студид хөтлөгч Ами Чанцаа, найруулагчаар Ундрах нар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар шингээх чадвартай Потигэл мөн олон улсын Улаанбаатар их сургууль байлаа. Үргэлжлүүлэн та бүхэн маань шар шувуу нэвтрүүлгийнхээ шинэхэн дугаарыг хүлээн аван сонсоорой. Түр баяртай. Баярлалаа. Баярлалаа.